Модны гар ерөөсөө сэрдэггүй, аймар сонин хүүхэд байна. Энэ ерөөсөө өглөөний цайндаа ч орох өсөл алга энэ хүүхдэд. Үнэ. Өө, ээжтэйгээ өглөөний цайгаа ууж ирж болох уу? Бяси орохгүй юм уу өөжээ? За, босоорой босоорой. Заавал ингэж сэрдэг юм гэж аймар олон хүмүүс харж байгаа шүү. Хүүхэд нь ерөөсөө босдоггүй юм байна. За, миний хусагээс өглөөний цай. Миний хусаг. Эш үсэ баа. Өдөр дээр энэ ийм хийсэн байгаа юм. Би энэ ном авчирсан байхгүй үзэнд. Тэгээ энэ дотроо ингээд энэ бол Вали байхгүй юу? Тэгээ энэ Валиг энэ номон дотор зурган дотроос олдог. Тэгээ өөр бас зөндөө олон activity ийм хийх юмнуудтай. Тийм 6 ширхэгтэй ийм ном авчирсан. Нэг пазлтай. Тэгээ хөөрхөн заяа, та нар хэрвээ байгаа газараас ингээ интернетээр Where's Wally гэдэг ингээ хайх юм бол аймар олон төрлийн номнууд идэв. Тэгээ энэ номон дээр байгаа зургнууд нь агаасаа манайхан пазл хаа. Ер нь бол зургнууд нь ийм их үнэтэй байдаг гэсэн үг. Мэдж байгаа хүмүүс байгаа л алс. Тэгээ би энийг саяхан олж мэдсэн байхгүй юу. Тэгээд охинтойгоо бүр заавал хийж үзмээр санагдаад. Тэгээ энэ дотроос Валитай адилхан маш олон хүмүүс байгаа. Тэгээ Вали дандаа өөрийн гэсэн нэг тийм өөр царайтай шууд хараа шууд мэдэхээр. Тийм учраас Вали болон Валигийн найзууд байгаа тэднийг ингээд энэ дотроос хайдаг. Аягүй сонирхолтой. Яг яг. Яагаад тийш суугаад байгаа ээж охин? Чи одоо энэ өөрөө томруулан энэ бичлэгээ үзээрэй за юу. Тэгээ би ямар хөөрхөн хүүхэд байсан би ингээд хараарай за. Аваад ирээ наатахаа тий. Наатахаа аваад ирээ. Би ямар инээдтэй хүүхэд тийш би шүлгээ гоож яадаг гэд. Өө, яаж ийнэ? Яаж ийнэ? Яаж ийнэ? Энэ хөл гар нэм жижигхэн балчирхан. Өглөөдөө ер нь аймар шигтэй халуун байдаг юм. Тийм учраас өглөө ерөөсөө гэртээ л байх хэрэгтэй тий. Өөрөө хүүхдээ хараад гэртээ л байх хэрэгтэй. Бассейндаа л хавчих хэрэгтэй. Өө, нөгөө талд нь биш. Нөгөө чигээр хүн. За, уучлаарай, бид нар анх удаа ингэсэн байгаа шүү манайхаа. Солонгосоос буудлаа захиалгахдаа ингээд өглөөний цай уунаа гэд бүх хүнийхээ тоогоор ингээд төлбөрөө төлөөд буудалдаа хамт төлсөн байхгүй юу. Тэгэхээр чинь бид нэг ч удаа ингээд буудалдаа өглөөний цайгаа уугаагүй. Би авч чадахгүй дээ. Би авч та эхлээд авчих. Би охиноо авч. Би охиноо авч та охиндоо идэх юм дээ юу. Сайн уу хүмүүсээ, би өглөөний цайгаа анх удаа уух гэж байна. Манай ээж аав унтаад байдаг болохоор би өглөөний цайгаа уудаггүй байгаа гэж. Өнгөрсөн жил Хайнаны аялалд жирэмсэн байсан. Би давхар эгч маань надад өөр ингэдэг. Ингээд ийм хүүхэдтэй болсон шүү дээ хүмүүсээ. Чи ажил чи аймар хөөрхөн ингээ хардаг үстэй. Өө, миний мейкийг олон арц. За, одоо ингээд дуусаа. Та захиа махиа авч аваагүй юм уу? Үжээ өөр зүгээ аваад явж байна. Та тэнгэр мэнгэр ямар гоё юм бэ? Нүрээ будна гэж угаасаа манайхаа худлаа юм байна тийм. Уус нүрээ будаж амжихгүй, дээрээс нь халуун байна. За үзэн, чи эндээ ингээд өөрийнхөө бичмээр байгаа юм бич. Энэ хүмүүст зориулаад. Би юу гарч. За, та хэлээч. Би зүгээр баярлалаа гэж бичсэн байгаа. Тэгээд гарын мөнгө өгнө. Яагаад вэ гэвэл би өөр Солонгост аягүй гарын мөнгө авдаг учраас хүнээс гарын мөнгө авах ямар байдгийг аягүй сайн мэддэг. Тэгээд энд идэг хүмүүсээс урамшуулаад энэ бол ямар ч мөнгө за мэдэхгүй зэ, надад л нэг ийм сонин мөнгө 2000, энэ бол мөнгө биш нэрээ 2000-аар бол нэг шиг тор авдаг мөнгө юм байлээ энэ мөнгө. Чи энэ өрөөнийхөө үйлчилгээнд хэдэн мөнгө өгмөр вэ? Мянган вон уу? Тоглож байгаа илүү дээ. 2000 вон уу? Тоглож байгаа илүү дээ. Хэдэн мянга вэ? 9000 гэж нөхөх юм уу? Аа? Тэр бүгдийг нөхсөн. 35 000 үлдээлээ. Цэвэрлэгээ хүмүүс өөрсдөө авах юм уу? Аха. Миний охин so cool гэж бичсэн байх. So cool гэж одоо хэн зааж өгсөн бол. So cool. Тэгээ ямаар өгж миний охин орондоо тоо дахиад нэг шалгач. Орондоо шал дахиад нэг шалгаачаа миний охин. Өөр юм уу үлдээгээгүй зү андуудаа. Ээж нь чимдээ арай хүнд ахаад. Ямар вэ? 30 градус зарлаа болоо. Бид нар Starbucks орох гэж байна. Чи Starbucks орсон уу? Миний Солонгос Starbucks Монголд байдаггүй учраас Солонгост ч ороогүй хаа. Тэгээ эднийх ямар амтыг мэдэхгүй хятад бол үнэхээр муухай байсан. Би дурсамжнаас уусаа хэд салахгүй байгаа тэр Хятадын Starbucks-ын заваа амт. Аягнууд надаа ёо сүртэй юм бэ сүртэй. Айгүй өнгөлөг байд юм байна. Оо, эхлэв байна. За, эхлэе. 네, 바로. 짠. Thank you. Have a nice day. Аймар халуун юм бэ. Баярлалаа. Нэр өгч байгаа юм уу? Чи нэг хаанаас олсон? Тийм модон дээр надад. Модон дээр байгаа юм уу? Үгүй шүү дээ, ингэнэ энэ модон дээр байгаа. Тань өөртөө ингэ харал та. Энэ модон дээр юм байна. Энэ цэцэг нь тэг бүр үнэхээр бүр анхилуун үнэртэй заяо. Тэгээ наа чихэндээ зөө, чихэндээ зөө гэд. Энэ өөр хүмүүс юм. Энэний үнэр та нарыг ээ, эний үнэр та нарыг ээ. Арай аймар гоё юм шүү. Айгүй анхилуун үнэртэй юм. Ванила шиг. Харин тийм. Такси маань ирлээ. Ачаа маань энэ байна. Өөр халуун штэ арай. Хайж явсан дээр. Чи ямар тууч. Аймар гоё юм шүү. Тэнгүүнээ том болоод энэ бичлэгээ үзээрэй заяо. YouTube-ээс өө би ийм хүүхэд байсан байх нэ гэд. Яг гоёсон. Тэр баг нутгийн индиан болсон энэ одоо. Надад юм надад авчихсан. Чи одоо агаагаа алгасан. Хаяас нэг ах руу харах чарай. За ингээд анхныхаа виллаг танилцуулах гэж байна. Балид ирснээс хойш 3 хоног Кута гээд beach тэй ойрхон буудал дээр байрлаж байгаад Убуд гээд ийм газар ирсэн байгаа. Би буруу дуудаж магадгүй манайхаа уучлаарай. За тэгээд энэ газар маань таван унтлагын өрөөтэй, нэг зочны өрөөтэй, тэгээд зочны өрөө галт хоёр хамтдаа яг зураг шигээ ийм газар байсан. Энэ газрыг маань би бол өөрөө захиалаагүй, Австралид байдаг ах эгч хоёр маань захиалга өгчихсөн байсан. Бид нар 5 хоног виллад хонох байсан байхгүй. Энэ газараа 3 хоног, дараагийнхаа виллад 2 хоног гээд. Нийт төлбөр маань 7 том хүндээ хуваагаад Монгол төгрөгөөр 830 мянган төгрөг болсон байгаа. Тэгэхээр манайхан яалтчгүй бүр буудлаас илүү хямдхан тусдаг юм байна лээ. Олоолаа явж байгаа үедээ мөн хүүхдтэйгээ явж байгаа үедээ би заавал виллаг сонгож үйлчлүүлээрэй гэж хэлмээр байна. Бүр үнэхээр цэвэрхэн, үйлчилгээ сайтай, орчин аягүй гоё. Хамгийн гол зүйл нь зөвхөн бид нар ашиглана гэдэг утгаараа аюулгүй бас илүү тав тухтай санагдсан. За тэгээ бид нар яг нэг өрөө маань илүү үлдчихэд яван явтлаа тэр өрөө маань хоосон байсан. Таван унтлагын өрөөтэй байсан учраас. За тэгээд хэрхэн захиалга хийх талаар Солонгост ирээд судалж үзсэн чинь Airbnb гэдэг энэ application ийг татаад яг энэ бичгээр ингээ хайгаад үзээрэй манай лагун гэд. Тэнгүүт бидний яг захиалсан энэ вилла гарч ирнэ. Доошоо гүйлгээд харсан чинь манай эгч аягүй хөөрхөн сэтгэгдэл үлдээсэн байсан. За тэгээд ер нь бол бүх вилла нь яг зураг шигээ байд юм байна лээ. Тэгээд би жишээ болгоод 27-оос 28-ны хооронд нэг өдрөөр захиалах гээд үзсэн чинь 390 мянган вон гэж гарч ирж байсан. Бас хамгийн гоё зүйл нь. Усан сангаас нэг тийм холромын үнэртэй аягүй хэцүү байсан байхгүй манай дүүгийн биен дээр хүртэл харшил гараад тийм зүйл энд огт байхгүй байсан. Анхаарах зүйл нь юу вэ гэвэл өрөөний хаалгыг хаах хэрэгтэй юм билээ. Гүрвэл ороод аягүй хэцүү байсан нэг шөнө нь. За тэгээд үндсэн бичлэг рүүгээ хамтдаа орцгооё. Чадах ядахаар өөрийнхөө мэддэг мэдээллийг хуваалцлаа. За ээж нь охин уу? Сэлцгээ. Ана би чамд гол харуулъя. Ав яна. Хо яна. Улакана. Гол харуулъя чамд. За би охиноо аваад очъё. Үгүй ми тийш яваад хэр удахаар байна вэ? Толно. Аха. Ээ. Ая. Хаашаа. Энийг өрөөнд байгаа. Манай хажууд руу. За Виландаа ирсэн болохоор охидуудтайгаа сайхан тоглож байна. Нээрээ үнэхээр жаргалын газар их ходоол олж гарч би бүр балиад ирчээд ёо хаянаа илүү дээр юм гэж бодож ирсэн боловч энэ газар ирэх хүртлээ тэгж бодож байсан. Яасан. Над руу уус цацах гээд байгаа энэ хоёр. Энэ да. Okay, what go? Энэ тэгтээ бас аймар гоё харагдсан. Ээж нэг хийж байгаа нэг сайн ингэхгүй бол бодромын зууралдаа Бодохгүй за. Энэ уус гэсэн холормынтэй юм уу? Арай бага мэдээсэй. За би одоо усан сэлгэж байна. Тэгээ та нар намайг харж дэмжиж үзээрэй гэж бодож байна. Тийм. Аюултай миний охин ээжигээ хэлсэн байж. Миний хувцас солих хэрэггүй шүү дээ. За бид нар одоо ингээд өдрийн хоолыг идэх гэж байна. Өдрийн хоол. Яг ийм юмнууд бэлэн юмнууд авсан байна. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Орон зөндөө гоё юм байна. Тийм гоё аягүй гоё жимснүүд авсан байна. Тэр улаан юм алгасаарай манайхаа. Үжээ агаа чамд ийм авсан байж шүү. Бүр ингээд чихээ бөглөдөг, хамраа бөглөдөг юмтай. Nice. Би царайг уучлаарай хүмүүсээ. Би удахгүй өнгөрнө гэж амлаж байна. Одоо салат Энэ амар гоё. Арай маань амар уцсан байна. Яг өлсгөх хэрэгтэй. Өлсөж юм бол бүх юм амттай. Амттай. Ийм гоё хоол хаанаас олсон? Энэ чинь супермаркетад байсан билүү? Амар гоё юм шиг. Оо. Супермаркетад хийгээд ирлээ гинэ. Одоо оройн 9:55 болж байна. 21:55 болж байна. Бид нар таксиндаа сэлж байгаад ингээд аягүй гоё ширээ зассан байгаа манай эгч нар. Вау. Юу юм бэ энэ? Ямар гоё юм бэ? Аа. Австрали маягаар коктейл хийлээ. Ямар гоё юм бэ? Ийм гоё юм зассан байна, бэлдсэн байна. Авокадо гэхдээ бор өнгөтэй болтол нь хадгалах хэрэгтэй болохоор тэн дээр тавьчих. Маргааш наа чи бор болчихно. За тэгээд манай хөөе. Hello, my friends. Хөөе миний найзууд шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Hello, my 동생. 동생 아니야. юу лээ? My sister, young sister friends. Аа манай аймар англи. Language аймар. Next level, next level. За тэгээд юус орой үдшилтэйг энэ дотор үдшилэг хийн. Манай дүү одоохондоо унтаагүй байгаа. Тийм учраас нэг иймэрхүү л байна даа. Happy New Year! За за. Хичээга найз нартай ингээд анх удаа аялж гин. Би бол та нарын удаа ярьж байгаа амжилттай яв гэж бодож байгаа өөрийгөө. Яг тийм та нараас арай аялж байгаа. Үнэ. Хэцүү он цагийг зөндөө туулсан ч гэсэндээ ах хоёртаас баярлалаа. Дандаа гоё санаачилгатай Найз баярлалаа. Энийг найз нар атар олон найзлахын зүгээр. За аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Чин сэтгэлээсээ. За энэ шинэ он юм дээ. Энэ 2026 онд азарэ.. Нэг юм сонин царайтай ах манай гэрт ах ирсэн. Тэгсэн чинь аягүй олон жил ингээ хамт байсан манай найз. Аа. Баяр шинэ жил мэлэр агаа ани хоёр хөөр юмтай ингээл одоо ингээ өөрөө ажиллаж үзэл мэдж байгаа шүү дээ. Ани ингээл буул муулд ажилласан мөнгөөр ингээл ноосон хүмүүс хүмүүд аваад авч өмс гэл мөнгө төгрөг явуулал зэ. Агаа яг үдээ аниаг болгож байгаа байхгүй. Гэтэ хэзээ ч хэцүү гэдэг үг гардаггүй шүү. Аа. Ямар ч тийм үү. Манай нэрс ууралдаггүй тэрний амар. Ямар ч стрессгүй байнгын цоглог. Тэ ани чаа ууралдаг юм. Яг тий угаасаа л юм. Хот дүүгийнхэн шилийг зүүчихлээ. I know гэд брендийн сурчлаганд орсон байхгүй юу? I know гэд энэ солонгос брэнд Монгол охин моделоор ажилладаг. Тэгээ энэ брендийн шилийг ер нь бол аягүй их зүүдэг байгаа. Тэгээ манайгаа зээлээ зүүчихлээ. Тэрний түрээс нэг 20 мянган вон болчлоо. Зүгээр үү? Лингас ч авчих. Юу цалин бэ? Хөөе надад цалин өгсдөж чи би хүүхэд харж байгаа шүү дээ. Ямар амар юм бэ? Бали дахь ээлжит бичлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэндээ сонирхуулах сонин содон зүйл байхгүйсэн ч гэсэн гэрийнхнээсээ хайртай хүмүүсээсээ хол гэдэг миний хувьд бага насныхаа дурсамжийг сэдрээсэн, ярилцсан, мөн талархсан сэтгэлээ илэрхийлсэн гоё өдөр байж өнгөрлөө. За тэгээд түүний дараагийн өдрүүдэд юу болсон талаар маш олон сонирхолтой бичлэгүүд бэлдсэн байгаа учраас хүлээгээд хайрлаж үзээрэй манайхаан. Би шүдэндээ upload хийлгэсэн болохоор жоохон сонин яриад байгаа шүү. Тэрийг ойлгоорой. За удахгүй уулзацгаая. Энэ хүртэл хамт байсанд баярлалаа.